Нийтдээ Монгол улс 2020 онд төсвийн ерөнхийлөгч захирагч нар нийтдээ 15,651 бараа ажил үүсгэ буюу тендер зарласан байна. Үүнд нийтдээ 3.5 их найд төрөв зарцуулсан юм байна. За эндээс анхаарал татж байгаа юм бол энэ шууд гэрээ байгуулсан асуудал. Шууд худалдан авалт хийсэн асуудал байна. Тухайлбал нийтдээ 1395 тендерийг шууд гэрээ байгуулсан байна. 4321 шууд худалдан авалтыг хийсэн байна. Нийт одоо тендерийн 36% шууд гэрээ буюу шууд худалдан авалт хийжээ. Мөн нийт төсвийнхөө 30% одоо бас үүнд зарцуулсан байна. 20 онд одоо би нийт төрийн болоо төрийн өмчит компани өмчийн оролцоотой одоо аж ахуй нэгж орон нутгийн өмчийн оролцоотой аж ахуй нэгжтэй холбоотой нийт худалдан авалтын одоо дүнг хэлээ. За ер нь бол бас та сангийн амны бодлогыг асуусан. Эхлээд би бодлогын хувьд хэлэхэд бол сангийн амнаас бол нээлттэй сонгон шалгаруулалт болоод сахим ил тод нээлттэй явуулах энэ бодлогыг бол барьж одоо энэ шаардлагыг тавьж ажиллаж байна. Энийн үр дүнд бол одоо цахим тендер 99% одоо цахимаар тендер бол зарлагддаг болсон. За саяны оруулсан одоо өмчийн хэлбэртэй нийт одоо хуулийн этгээд бол 20 онд нийтдээ бол нээлттэй тендер шалгаруулалтаар бол одоо 5087 тендер нийтдээ 2.2 их найд төргийн одоо төсөвт өртөгтэй тендер зарлагдсан байна. За шууд гэрээ байгуулах аргаар бол 1395 ийм шууд гэрээ байгуулагдсан байна. 1 их найд төргийн түнтэй. За шууд худалдаа авалтаар бол 4321 шууд худалдаа авалт. Энэ нөгөө жижиг шууд худалдаа авалт үнийн босго хязгаартаа 29.1 тэрбум төгрөгийн худалдаа авалт хийгдсэн байна.